цусны эргэлт багаснаар хөлийн вэний сүдсэн дах цусны урсгал модож, сууц бүдүүрэх, мушиграх шинж тэмдэг илэрдэг. Өөрөөр хэлбэл хөлийн сууц сөрөгсөх хүчний шалтгаан нь цусны эргэлт багасантай холбоотой. Та дасгал хөдөлгөөн хийснээр доод мөчөнд цугларсан цусыг буцаад эргэлтэнд оруулж чадна гэсэн үг. Ингээд бүгдээрээ дасгал эхлүүлцгээе. Нэг хөлөө нугалан дээш харж хөвтөөд, нөгөө хөлөө аль болох нугалсан хөлийнхөө төвшин хүртэл дээш өргөөд, хөлийн өлмийгөө урагш сонгон буцаж татах дарааллаар хоёр хөлөө ээлжлэн хийнэ. Уг дасгалыг өдөрт 15 секундээс эхлээд 20-25 км-ээр аажмаар хугацааг уртсан дасгаж хийгээрэй. Дээш харж хөвтөөд хоёр хөлөөрөө гожиж бүмэд хөдөлгөө хийнэ. 30 секундээс эхлээд мөн адил хугацааг аажмаар уртсан тасгаж хийнэ. Цусаа байрлалаас 2 үлдээ бага хэмжээний зай аван цогсоод, үлмий дээрээ аажмаар дээшлэн буцаж буух дарааллаар уг тасгалыг хийнэ. Энэ тасгал нь шилбний булчинг илүү сайн ажилуулдаг учраас та аль болох удаан хийхийг хичээгээрэй. Хэрвээ танд уг тасгал хялбар санагдаж байгаа бол нэг хөлөө өргөн дахин давтаж хийж болно. Хөлдөө мөрний хэмжээтэй зай аван цогсох бөгөөд энэ байрлалаараа доош удаан сууж босно. Өвдгөө нуглахдаа хөлийн хурууны үзвэрээс ил гаргаж болохгүй гэдгийг санаарай. Энэ дасгалыг өөртөө хийх ачаал үлгүйгээр хийж чадах хүртлээр хий. Санал дээр суугаад үлмийн үсгийгөө дээш тош болгож хөдөлгөнө. Ингэснээр шилбэний булчин өөрөө шахуурах шиг ажиллан цусны эргэлтийг сайжруулдаг. Энэ хөдөлгөөнийг ямар ч байдлаар хийж болох учраас өдөрт хийд хэдэн удаа хийнэ. Сусан байрлалдаа нэг хөлөө өргөн, хөлийн үлмийгөө урагш сонгон буцаж татах дарааллаар хоёр хөлөө ээлжлэн хийнэ. Уг тасгалыг мөн адил 15 секундээс эхлээд 20-25 км аажмаар хугацааг уртсан хийнэ.